Яллагдагч Чон Юн 5 жилийн ял оноож байна. Хөөрхөн юм аа. 19 настай охин. Оргилын дугаар. 2037. Сайн цээжлээрэй. Энэ чиний нэр нийгмийн дугаар шүү. Шоронд орно. Энд ч гадаа ч хүн аргаа олоод амьдардаг юм. Ажил хийх ёстой. Цадатлаа сайн ид. Эгч цаазын ялтай ажил хийх шаардлагагүй. Тэгсэн хэрнээ хийгээд байдгийн. Новш гэж би галзуурч. 2037. За, 2037 байна. Уулзсандаа баяртай байна гэж хэлээрэй. Энэ охин биднээс өөр. Ялтан байсан хүн төрийн албан хаагчдын шалгалт өгч болдгоо. Мэдэж байсан уу? Хамгийн хар бараан газрын 2037. Ганцаараа тэвчээд байлгүй. Захиа бичих юм уу залбираад ямар нэгэн аргаар дотроо уудалж байж амьд гарна. Уулзахаас татгалзсан. Би амьдрмаар байна. Хамгийн сайхан учрал. Идмээр байгаа юм уу, хиймээр байгаа юм байна уу? Энгэлхэн цэцгийг хармаар байна. Нандин хугацаагаа хүрлэгүү өөрийнхөө төлөө хэрэглээ. Нэрээ дахин олно. Би хүн алсан нь үнэн. Та 5 жил гэвэл 5, 10 гэвэл 10 жил хоригдъё. Зүүдэлсэн юм шиг. Юу ч болоогүй юм шиг. Ээж дээрээ очиж амьдрмаар байна.